юуны төрөнд бол хүн өөрөө өөрийнхөө өмнө бол маш том хариуцлагыг үүрч амьдрах ёстой гэж боддог. Хүн сайхан амьдрахын тулд сайн ажиллах ёстой, боловсрох ёстой, эрүүл чирэг байх ёстой, ажлаа дуустал нь хийдэг байх ёстой. Хүн өсөж өндөлгсөн ээж аваахаа өмнө, өвөг дээцийнхээ өмнө хариуцлагыг бол үүрэх ёстой. Найз нөхдийн өмнө асар их том хариуцлагыг бид ямагт үүрч явах ёстой. Хариуцлага бол эх орны өмнө хамгийн том байх ёстой гэж Монгол хүний хувьд бол би боддог. Бид тусгаар тогтносон эрхчлөөтэй сайхан эх орны эзэн болж төрсөн. Энийг байдгийл юм шиг хүлээж авч болохгүй. Энийг босгохын тулд эрхчлөөтэй байхын тулд арчилсан чөлөөтэй нийгэмтэй бүтээн байгуулахын тулд манай аав ээж нар, өвөө эмээ нар, өвөг дээдс маань олон жилийн туршид ажиллаж, хөдөлмөрлөж, тэмцэж, цусаа урсгаж, өлсөө урсгаж ирсэн байна. Тэгэхээр бид эх орныхоо өмнөх хариуцлагыг бол ямагт хамгийн дээгүүр авч явах ёстой. Өнөөдөр компани нийгмийн хариуцлагын тухай ярьдаг. Байгаль орчныхоо өмнө хүлээж байгаа хариуцлагыг ярьдаг. Бид төрж амжаагүй байгаа, төрж өсч сайхан амьдрахын төлөө явах ирээдүйн хойч үеийнхээ өмнө асар том хариуцлагыг үүрдэг. Өнөөдөр хийж байгаа үйлдэл маань бүгд ирээдүйд ямар нэгэн өөр нөлөө гаргана. Тэр өөр нөлөөг тооцож байж бид цаасаа гудамжинд хайдаг. Байгаль дээр гараад зугаалчхаад шилээ эх орондоо эх орныхоо нутаг дэвсгэр дээр гэртээ хагалж хайдаг. Тэр зурслаасаа салах хэрэгтэй байгаа. Хамгийн энгийн зүйлээс хариуцлагыг бол тооцож болно. Төр засагт бол буруу зөрүү үйлдэл хийвэл, хулгай хийвэл, авилгал авал, хүн суртал гаргавал хариуцлага тооцдог байх ёстой. Хариуцлагатай байхын төлөө энэ төрдөө зүтгэж байна. Та бүхнийг эх орондоо хайртай байхыг, хариуцлагатай байхыг уриалж байна.